Сайн байцгаана уу? Өдрийн мэнд. Манай онлайн хичээл холбогдсонд баярлалаа. Намайг Василий Шүглэн гэдэг. Би Herbalife Nutrition компани бүтээгдэхүүн менежер. Өнөөдөр бидэнд маш сонирхолтой сэдэв байна. Энэ сэдвээр бидэнд ярьж өгнөх хэмээн бид манай тэргүүлэх зөвлөхүүдийн Анастасия Гүргэняныг өрсөн. Анастасия, таныг хараахан таньдаггүй, анхны удаа манай онлайн хичээлд холбогдож байгаа хүмүүс зориулсан та өөрийгөө танилцуулна уу? Тэгье. Сайн байцгаана уу? Намайг Анастасия Гүргэнyan гэдэг. Би Herbalife Nutrition компани тэнцвэржүүлсэн шимт хичээлийн зөвлөх. Сүүлийн 8-9 жил хүмүүсийг эрүүлжүүлэх зөв хоол чиглэлээр ажиллаж байна. Тэнцвэржүүлсэн шимт хичээлийн цуврал лекцийг гаргасан. Харин өнөөдөр компани маань амраггүй даалгаврыг надад даалгалаа. Баярын үеэр хэрхэн хэтрүүлэн идэхгүй байх вэ гэсэн сэдвийг авч үзхийг даалгасан. Тийм ээ, бид баярын үеэр хэрхэн хэтрүүлэхгүй идэхгүй байх вэ талаар ярихыг хүсэж байна. Ингэхдээ урт амралтууд эхлэхээс өмнө хамгийн сүүлд ямар сэдвээр ярилцах вэ гэж удаан бодсон. Бидэнд одоо ямар нөхцөл байдал үүсэж байна вэ? 5 дугаар сарын баярууд эхлэх гэж байна. 100 болоход 30 хоног үлдэж байна. Олон хүмүүс галбиржуулах марафонд оролцсон 100-д бэлтэж жингээ хасч байна. Тэгэд баяр болох төгөж байхад бид зөвлөхөөс хол зослондоо гарсан үеэр баяруудын үеэр хоолнд хэрхэн хандах хандлагыг бий болгох талаар ойлгох хэрэгтэй. Ийхүү өөрийн хамгийн сайхан бие галбир руу хүрэх аяллаа хэрхэн тасалдуулахгүй байх вэ? Тэгвэл өнөөдөр бид онлайн хичээлээрээ юу ярихыг хүссэн талаараа ярив. За, энэ бол анхны онлайн хичээл биш ээ. Мөн миний бодлоор бусад зөвлөхүүдийн өмнөх онлайн хичээлүүд ихээхэн мэдээлэл өгсөн. Тиймээс нэг талаас Herbalife Nutrition компани бүтээгдэхүүн нь чанартай, үр дүнтэй, бидэнд тусалдаг гэдгийг үзэгчдэд ятгах хэрэггүй баха. Бид аль хэдийн эдгээрийг мэднэ. Мөн үр дүнгууд нь байгаа шүү дээ. Тийм биз дээ. Өглөө хэрхэн зөв хооллох уу? Өдөр хоолтоо хэрхэн зохион байгуулах уу? Үнийг ч гэсэн бүгд мэднэ. Гэтэл харамсалтай зарим хүмүүс сайн үр дүнд хүрч чадаагүй байдаг, тийм биз дээ? Эсвэл клубт хийсэн үйлчлүүлэгчд байдаг. Тиймээс энэ онлайн хичээл дээр юу ярих вэ гэж бодож байгаад би зөв хоолтын зам байдлын өөрчлөлтийн талаар ярих гэж санал болгосон юм. Тэр дундаа үүнийг хэрхэн илрүүлдэг вэ? Хөтөлбөрөө хувь хүнд тохируулахын тулд олон төрлийн үйлчлүүлэгч бүр тохирох ажлын арга барилыг хэрхэн олох вэ гэж ярив. Үүнээс гадна ялангуяа баяр ёслуулан, жингээ хасах, барих, илүү үр дүнтэй стратегийн талаар ярьж байхад илүү дэлгэрүүлэх хэрэгтэй ямар бүтээгдэхүүнүүд манай компанид байгааг харуулъя. Тэгээд ийм бүтцтэй сэдэв гарлаа. Бид одоо хэтрүүлэн идэх талаар ярьж байна. Тэгвэл хэтрүүлэн идэх нь ямар хэмжээнд бидэнд асуудал болж болох вэ? Эцсийн үр дүнд хэрхэн нөлөөлдөг вэ? Тийм ээ. Бидэнд статистик тоо бидний тоог дэлгэсэн дээр харъя. Бид энд юу харж байна вэ? Би сүүлийн үеийн нийтлүүдийг харлаа л да. Тэгтэл таргалтын тохиолдлын 95% нь хоол тэжээлийн алдаатай үйлдэлтэй холбоотой байдаг байна. Гэхдээ энэ зөвхөн хэтрүүлэн идэх гэсэн шалтгаан байгаа биш ээ. Энд хоол хүнсний сонголт, бидний хоолоо идэж байгаа цаг, түнчлэн мэдээж хэрэг хэтрүүлэн идэх гэсэн шалтгаанууд бий. Мөн илүүдэлжинтэй хүмүүсийн 60% нь хэтрүүлэн идэх нь стресс үзүүлж байгаа хариу үйлдэл болох нь батлагдсан байна. Тиймээс хоолтын зам байдал болон стрессийн харилцаа холбоог харуулснаар хамгийн гол нь онл ярьсан хийхээс илүүтэйгээр хэрхэн туслах вэ? Орчин үеийн ямар туслах стратегиуд байна вэ гэдэг талаар өнөөдөр ярих болно. Анастасия, хэтрүүлэн идэх гэдэг сэдвийн хүрээнд бид яагаад хоолтын зам байдлын талаар ярьж байгааг тайлбарлаач. Хоол хүнс эсвэл ямар нэг бүтээгдэхүүний талаар биш, харин энэ талаар яагаад дэлгэрэнгүй ярьж байгаа билээ? Ягд гэвэл компанидах ажил хэрхэн зохион байгуулагдаж байгааг харахад хүмүүс юу идэх хэрэгтэй вэ? Бүтээгдэхүүний хослол, төгс өглөөний хоол ямар байдаг вэ? Ямар өдрийн хоолыг бид хийж байна вэ? Ямар оройн хоолыг хийж байна вэ гэдэг талаар маш их мэдлэгтэй болж боловсрсан байна. Өөрөөр хэлбэл онлын хувьд бэлтгэгдсэн байдалд баттайгаар онц буюу 5 гэсэн дүнг өгч болно. Гэтэл зарим тохиолдолд үр дүн гардаг вэ? Заримдаа бид өөрсдөө А болон Б хийх хэрэгтэй гэдгийг ойлгодог гэдэгч зарим нөхцөл байдалд бол бүр С хийх хэрэгтэй болдог. Гэтэл толгойдоо бид хэрэггүй гэдгийг мэдэж байгаа. Тиймээс үр дүн гаргахын тулд энэ А болон Б хэрхэн хийх вэ? Өөрийгөө хэрхэн сайн болгох вэ гэдгийг өнөөдөр харуулахыг хүссэн. Тэгье. Хоолтын зам байдлын төрлүүд 3 төрлийг ялган харуулъя. Эдгээр нь хязгаарлалтай сэтгэл хөдлөлийн гадны зам байдал. Хэрвээ саяны шинэ үгсийг сонсоход хүн дээр туссан бол битгий агаарай. Ойрын 10 минутын дотор та өөрөө мэрэгжилтэн болж өөрийн үйлчлүүлэгчтэй тухайлбал гадны нөлөөтэй ямар төрлийн зам байдалтай болохын тухайн үйлчлүүлэгчтэй хэрхэн илүү сайн ажиллаж болохыг ярьж чаддаг болно. Одоо эдгээр төслүүд тус бүрийн талаар баг зэрэг ярив. Хязгаарлалтай. Энэ үг нь өөрөө хязгаарлалт байна гэдгийг илтгэж байна. Энэ бол хоолны хэмжээ, хоолны порцийн хэмжээ болон хоолны давтамжид хандах хандлага гэсэн үг. Сэтгэл хөдлөлийн. Бидний сэтгэл хөдлөл бидний идэж байгаа хоол хүнсэнд хэрхэн нөлөөлж байна вэ? Мөн
Гадны, өөрөөр хэлбэл гадаад хүчин зүйлс бидний сонголтод хэрхэн нөлөөлж байна вэ гэсэн үг. Энэ баяр найртай холбоотой байж болно. Бидний галтгоо хэрхэн харагдаж байна вэ? Амттай сайхан хоол нүдэнд харагдахаар байна уу? Энэ бүгд бидэнд нөлөөлж болно. Гэхдээ бид бүгдийг хинж вэ? Тухайлбал, Васили, та сайхан сэтгэлтэй царайлаг магадгүй бичиг үсэг тайлагдсан, өгөөмөр, сайн эзэг, сайн нөхөр хэдий ч зарим талаар ууртай байж болно гэдгийг ойлгох хэрэгтэй юм. Өөрөөр хэлбэл энэ хүн зөвхөн ийм л байдаг гэж хэлж болдгоо шиг бидний хэн бүрт хоолтын зам байдлын зөвхөн нэг төрлөл байдаг гэж хэлж болохгүй юм. Тэгэхээр бид хүн бүрт бүх 3 төрлийн зам байдлыг ажиглаж болно гэсэн үг. Тийм ээ, цогц гэсэн үг. Үүний зэрэгцээ яг амьдрал тохиолдолгоор зарим нөхцөл байдал бид сайхан сэтгэлтэй байж болно. Өөр тохиолдолд бид ямар нэгэн зүйлийг хамгаалахаар ямар нэгэн байдлаар уур хилэн мэдэрч байж болох юм. Түүнчлэн амьдралын туршид амьдралын айлныг уушаад биднийг илүү сэтгэл хөдлөлийн зам байдал руу түлхдэг. Бид сэтгэл хөдлөлөөсөө болж сул дорой болдог. Амьдралын өөр үе шатанд хүрээлэн буй орчны хүчин зүйлсийн нөлөө илүү ээж болно. Тиймээс миний та бүхэнд хүрэхийг оролдох материал нь ягд гэвэл үүнийг би өөрийн ажилдаа ч гэсэн ашигладаг юм л да. Зөвхөн 5 дугаар сарын баярын өдрөө төдийгүй амьдралын туршид өөртөөгөө бол үйлчлүүлэгчтэй ажиллахад хэрэгтэй гэж найдаж байна. Харин одоо бид дэлгэрэнгүй мэдээлэл рүү орж байна тийм үү? Мэдээж хэрэг. Энэ сэдвүүд дэлгэе. Хоолтын зам байдал ямар өөрчлөлтүүд байгааг ердөө 7 минутын дотор ойлгохын тулд юуг ашиглаж болох вэ? Үүн зориулж галланд асуулгыг гаргасан. Бүгдийг аль хэдийн бидний өмнөөс бодоод бэлтгэчихсэн. Энэ асуулга нь 1987 оноос хойш ашиглагдаж байгаа юм. Энд шууд л нэг асуулт төрж байна. Яагаад асуулгыг Голланд гэж тодтогч байгаа юм бэ? Яагаад Итали эсвэл Франц биш юм бэ? Зарим хүмүүс сонирхолтой байж магадгүй. Тийм ээ, надад ч гэсэн сонирхолтой байсан. Хоолтын зам байдлын чиглэлээр тэргүүлэх сэтгэл зүйч мэрэгжилтэн Татьяна Ван Эстериан Голланд хүн байсан юм. Ингээд 1987 онд асуулгыг боловсруулсан юм. Энэ асуулга нь маш сайн. Практикт ашиглах тун тохиромжтой. Энд чинь л бидэнд хэрэгтэй шүү дээ. Асуулгын дотроо 33 асуултыг багтаасан. Хэрвээ та надтай адил цээжэр бодохдоо муу санаа зовох хэрэггүй байхаа. Бүгдийг бидний өмнөөс зохиож өгсөн байгаа. Асуулгын маш тохиромжтой онлайн хувилбарууд байдаг. Тиймээс асуулгыг бөглөж дуусгахад ердөө 7-оос 10 минут хэрэгтэй. Үргэлжлүүлээд бид юу гардаг вэ? Хоолтын зам байдлын өөрчлөлтийн 3 төрлөөр ямар үр дүн гарсныг харна. Мөн мэдээж хэрэг олон төрлийн их сурвалжууд, мэдээллүүд олон янзаар боловсруулагддаг. Гэсэн хэдий ч бүхлээр нь авч үзэхэд хаана асуудал байна? Ямар аргаар шийдвэрлэх вэ гэдгийг бид олж харна. Гэхдээ бид энэ асуулгаар юу хийж болохыг илүү дэлгэрэнгүй харуулахыг хүсэж байна. Голланд асуулга хоолтын зам байдлын өөрчлөлтийн төрөл гэж өмнө нь сонсож байгаагүй. Тийм хүмүүст зориулж байна. Тийм ээ, асуулгуудыг баг зэрэг харуулах нь зөв болов уу гэж бодож байна. Жишээнүүд нь таны болон үйлчлүүлэгчдийн сонирхлыг татах байхаа. Хэрвээ өнөөдөр бид хэтрүүлэн идсэн бол маргааш хоолоо багасгахыг хичээх үү? Эсвэл хэрвээ жингээ хасахыг хүсэж байвал бид хоолтын хэмжээнээсээ хасах уу? Хэрвээ сэтгэл санааны хувьд гунигтай, сэтгэлээр унсан байвал өөрсдийгөө баярлуулах ямар нэг юм идэх үү? Уйтгартай байх үед бид сэтгэл санааг өргөдөг хоол хүнсийг идэх үү? Эсвэл тэнд 3 дахь бүлэг асуултууд байна. Бид компанид ирэхэд энд байгаа хүмүүс хоолыг маш амттайгаар идэж байвал бид илүү ихийг идэхийг хүсэх болов уу? Эсвэл бид хоол хийж байхад бид амсдаг. Бид хоол хийж байхад амсдаг. Тийм ээ, тэгэхээр та асуулгыг бөглөж явахад маш сонирхолтой байна. Нэг л амьдралын нөхцөл байдлыг тухайлбал хоол амттай, сэтгэл татам харагдаж байхад бид тэр хоолыг ихээр идэхийг хүсдэг. Дараа нь асуулгыг өөр талаас нь харна. Асуулгыг өөр үгээр илэрхийлнэ. Тийм ээ, тэгэхээр энэ 33 асуулт нь бидний хоолтын зам байдлын онцлогийг чанартай харуулж чаддаг. Харин одоо бид гүнзгий ярих бах тийм үү? Төрөл бүрийг наривчлан ярих бах. Тийм ээ. Би өөрөө практикт ажилладаг хүн болохоор зөвхөн ийм асуулга байгаа. Ийм нэр хүндтэй хүмүүс агуулгыг бүтээхэд оролцсон гэдгийг харуулаад зогсохгүй. Бид юу хийдэг вэ? Тэгэхээр 3 төрөл байгаа. Бид эхнийхээс нь эхлэе. Хязгаарлалтай хоолтын зам байдал. Энэ бид хоолны тоо хэмжээг хэрхэн хянаж байгааг харуулдаг. Бид асуулгыг бөглөө дуусгад төгсгөлд нь бидний хариуг харуулна. Дундаж үзүүлэлт нь 2.4. Хэрвээ үзүүлэлт үүнээс өндөр гарсан бол бид өөртөө хит хатуу ханддаг гэсэн үг. Тиймээс өөрийн хоолтын дэглэмээ маш чанга хяндаг байж магадгүй. Тэгвэл бодит байдал дээр бидэнд юу байна вэ? Хэрвээ бид өөртөө хит хатуу хандвал мэдээж хэрэг төвчээр алдах үе ирдэг. Яагад гэвэл ийм хатуу дэглэмд байх тун хэцүү юм. Эсвэл бид байнга л өөртөө хатуу байдаг бол энэ бидний хоолнд хандах хандлагыг хүртэл өөрчилж болно. Ингээд бүр хэцүү нөхцөл байдалд орж болно. Хэрв эсэргээр үзүүлэлт тун баг гарсан бол хамгийн сайн үзүүлэлтээс харьцангуй баг гарсан бол бид юу идэж байна? Ямар хэмжээгээр идэж байна гэдгээ маш муу хяндаг гэсэн үг юм.
Энд мөн л адил бидний өмнө хэн байна вэ гэдгийг харах хэрэгтэй. Хэрвээ тухайлбал бидний өмнө залуухан царайлаг залуу байвал тэр залууд ямар нэгэн хоолыг идээд маргааш үр дүн шууд биен дээр нь харагддаг гэх асуудал байхгүй бол тийм хүмүүс өөрсдөө ч мэддэг шүү дээ. Хоолой хянах нь тэдэнд тийм ч чухал биш. Гэхдээ Васили цаг хугацаа явж байна штэ. Тэгээд та 50, 60 настай болоход бодисын солилцоо одоогийн шиг байхгүй. Эсвэл жишээ нь тийм ээ тархан хүмүүс байдаг л да. Ягаад ч юм тэдний хувьд нэг л болохгүй байдаг. Өөрсдийн хариугаа харсан ч хоолтой хянах хүсэл байхгүй байж болно. Тэгвэл бид ямар зөвлөгөө өгөх вэ? Нэгдүгээрт ягаад гэвэл илүү дэлжинтэй ба өөртөө илүү хатуу ханддаг хаа нэгтээ илүү их хянахыг хүсдэг. Үүнээсээ болж их олон удаа төвчээр алдардаг байсан хүмүүс үзүүлэлт их тохиолдлоор өндөр гардаг. Энэ үр дүн хязаа гарахыг зөв тооцоолох нь чухал юм. Гэтэл бид юуг хүсдэг вүлээ? Шууд л маргааш эсвэл нөгөөдөр жин дээр сайхан тоон үр дүн харахыг хүсдэг. Тэгэхээр үр дүнд хүрэхэд тулд өөрийгөө илүү хатуу хянах болно. Тэгвэл бид 35 кг хасах хэрэгтэй бол энд хэдэн сарын хугацаа хэрэгтэй гэдэг нь ойлгомжтой шүү дээ. Тийм биз? Тийм ээ. Магадгүй жил. Тэгвэл энэ тохиолдолд үйлчлүүлэгчтэйгээ хамт илүүдэл жин хэд байна вэ гэдгийг тооцоолох. 3 сарын хугацаанд ямар үр дүн гаргахаар хүчин чармаалт гаргахыг төлөвлөх, дахиад 3 сарын хугацаанд ямар үр дүн рүү тэмүүлэхийг төлөвлөх нь маш чухал юм. Ингэснээрээ зөв хүлээлттэй болно гэсэн үг. Үүнийг дагаад төвчээр алдах нь ч гэсэн баг байна. Мэдээж их хэрэг хоолтын талаарх мэдлэг байх ёстой. Яагад гэвэл хүмүүс тавгандаа илүү их хоол тавих вэ гэж айдаг. Танд туслахад зориулагдсан сургалтын материалууд байдаг гэдгийг ойлгох хэрэгтэй. Ямар хоол хүнс юутай зохицдог, өөрт аюулгүйгээр ямар хэмжээгээр идэх хэрэгтэй зэрэг. Гэхдээ үүний талаар мэдээллүүд байдаг болохоор би одоо дэлгэрүүлэхгүй. Энэ бүгдээрээ таныг туйшруулахгүй тулд хязгааруулалттай холбоотой өөрчлөлтүүдийг шийдвэрлэхэд туслах болно. Ойлголоо. Тэгэхээр хязгаарлалтай зам байдал гэдгийг ойлголоо. Тэгэд бид 15% гэдгийг харж байна. Энэ хүмүүст хэр их илэрдэг гэдгийг харуулж байна уу? Тийм ээ. Нийт хүн амдунд хоолтын зам байдлын бүх 3 төрлөөр хариу гарна гэдэг нь ойлгомжтой юм. Гэхдээ ойролцоогоор хүмүүсийн 15% нь хязгаарлалтай зам байдал нь илүү давмгайлдаг. Давмгайлдаг гэж үү? Тийм ээ. Ингээд бүхлээр нь аваад үзвэл бодит байдал дээр хэрэгжүүлэх боломжтой зөвлөгөөнүүдийг үргэлжлүүлэн ярихад хэрвээ ялангуяа бидэнд хэтрүүлэн идэх хандлага байдаг ба дараа нь өөрийгөө чангаар шийтгдэг бол би тавган дээр ямар хэмжээний хоолыг тавьбал нэмж хоол идэхгүй байх вэ гэдгийг мэдэх нь чухал юм. Бүгдэд хоол хүрлцэхээр байдлаар ширээгээ шууд заснаа гэсэн үг л дээ. Эсвэл хоол нэмж идэхээс татгалзсан. Тийм ээ. Тийм ээ. Дараа нь бодол санаагаараа хоолтойгоо хамт байх хэрэгтэй. Энэ нь одоо цагт бидэнд тулгараад байгаа асуудал шүү дээ. Яагад гэвэл эргэн тойронд утас, ухаалаг утас ингээхээр бидний хоол боловсруулалт муу ажиллаж байгаа. Хоол боловсруулах шүүс болон ферментүүд сайн ялгарч байхын тулд хоол боловсруулалтын эхний үе шат толгойд эхэлдэг. Өөрөөр хэлбэл бид хоолыг харах ёстой, амар тавиа орчинд хоолоо идэх ёстой. Эдгээр нь хоол идэх ажлын зарим нэгэн чухал хэсэг юм. Яагад гэвэл хэрвээ бид нийгмийн сүлжээнд эсвэл утсаараа оролдоод зурагт үзээд байвал Олон ангит кино үзээд хэн юунд дуртай байна? Тэгвэл цадах мэдрэмж бага төрдөг юм. Мөн хоолны хэмжээгийг хянахад хэцүү болдог. Яагад гэвэл бид бодлороо өөр газар байхад хоол дуусчихсан бол би нэмж идэхгүй бол яг юу идснээ ойлгосонгүй гэж бодно шүү дээ. Ийм байдал ойр ойрхон тохиолддог. Миний бодлоор үүнийг үзэж байгаа хүмүүс тийм ээ. Тэр хүмүүс өөрсдийгөө эндээс олж харах байх. Өөрийгөө харж болно. Эсвэл үйлчлүүлэгчид бас өөрийн гэсэн тиймэрхүү түүхтэй ирдэг шүү дээ. Ингээд Васили танд тавих юм асуулт байна. Хоолтын хязгаарлалтай зам байдлын асуудалтай хүн бидний ур зогсож байна гэж бодъё. Тэгэхээр бид энэ хүнд бүх тайлбарыг хэлж байна. Тэгвэл гойлог байх зуршлыг суулгахад ямар хугацаа шаардлагатай вэ? Дадал зуршил нь 2-3-7 хоног цуудаг гэж ярьдаг. Энэ хариулт зөв эсхийг би сайн хэлж мэдэхгүй байна л да. Мэдээж хэрэг. Сэтгэл зүйчид энэ асуудлыг сонирхон судалдаг шүү дээ. Яагад гэвэл энэ үр дүнтэй ажлын нэг хэсэг шүү дээ, тийм ээ. Хэрвээ бид жишээ нь усуудаг болохыг хүсвэл бидэнд байгаа өгдөл бол 21 өдөр гэсэн үг. Харин бодит байдал дээр бид хүүхэд байхасаа зуршлуудыг суулгаж байдаг. Тэгэхээр хоолтын зам байдлын хувьд 2 жил гэдэг бол баг багаар тавиур дээр эд зүйлс байрлуулж байгаа мэт юуг хизээ яаж жингээ зөв хасах уу, хэрхэн хүсэн жингээ барих уу гэх асуултуудад хариулах байдлаар хоол болон бодлоо өөрчлөхөд 2 жил шаардлагатай болдог гэж үздэг. Ингэж үздэг байна. 2 жил гэдэг бол маш урт хугацаа. Тэгэхээр энд бид үйлчлүүлэгч төвчээр алдахгүй байхад туслах урам зориг өгөх зөвлөхийн үүрэг чухал болох талаар сэдвүүд ойртож байгаа шүү. Тийм. Энэ талаар буюу орчинд нь байхад чухал гэдгийг хэлэх материалууд бидэнд байгаа. Тийм.
За тэгэхээр хязгаарлалтай зам байдлын талаар ярьж дуусгах шиг боллоо. Тийм ээ. Одоо миний бодлоор хамгийн чухал сонирхолтой нь сэтгэл хөдлөлийн нөлөөлөл зам байдал. Хамгийн элбэг тохиолдог төрөл байна. Тийм ээ, дунджаар 55%. Би нийтлүүдийг унших болсноор шүү дээ. Тэгэхээр ийм төрлийн алдаа гаргахад бид сэтгэл хөдлөлийн нөлөөлөлд хэтрүүлэн идэх хандлагатай байдаг байна. Хүн бүрт ийм жишээ нүдэнд харагдаж эсвэл сонсогдож байдаг л баг. Тухайлбал сэтгэлээр унсан, стресстэй эсвэл уйдгартай байх үед амттай идэхийг хүсдэг, эсвэл эсэргээрээ давстай мэдхийг хүсдэг. Дундаж үзүүлэлт бол 1.8. Асуулгыг хийж дуусны дараа хариу. Бидний авсан үзүүлэлт 50% өндөр байгааг бид харж байвал энэ нь бид сэтгэл хөдлөлийн ихээхэн нөлөөлөлд ороо байхад хоолны дуршил болон амттай хоол идэх хүслээ хянахад хэцүү байдаг гэдгийг илэрхийлж байна. Тэгвэл бидний тохиолдолд өөртөө туслахын тулд юу хийх ёстой? Энэ тохиолдолд нэгдүгээр зөвлөгөө бол сэтгэл хөдлөлтөөгөө ажиллах юм. Үүнийг хэлэхэд маш амархан, ердөө 3 үг. Тийм үү? Гэтэл бодит байдал дээр үүнийг хийхэд туйлыг хэцүү. Би өчигдөр Москва руу ирсэн. Тэгээд онгоцны буудлын дээр хамгийн сүүлийн нийтлэлээ уншиж байлаа л да. Би өөрөө Беларусаас гаралтай л да. Тэгэхээр үндэснүүдийн сэтгэл хөдлөлийн талаарх маш том судалгаа хийгдсэн байна. Судалгааг Америк компани хийсэн байна. Gallup судалгааны компани. Тийм. Gallup. Тэгээд энэ судалгаагаар хэдэн жилийн дараалан Беларуст хамгийн сэтгэл хөдлөл багтаа улсуудын жагсаалтуудыг тэргүүлж байна. Энэ юутай холбоотой байж болох вэ? Хэлэхэд би өөрийн хамтран ажилладаг хүмүүс найзуудаа харуулад ийм судалгаа байна, санал нийлж байна уу гэж асуусан. Сэтгэл хөдлөлөө хүчтэйгээр илэрхийлдэг үндэснүүд байдаг. Ойроос жишээ авбал Италичууд байна. Харин энэ судалгаанд яг Перу, Панам зэрэг улсуудтай арай аз жаргалтай сэтгэл хөдлөлийн хувьд тэнцвэртэй хүмүүс байдаг байна. Харин Беларус, би бас Латвиг харж байсан. Гэхдээ өөрсдөө харна биз дээ. Орос жагсаалтын хаана орж ирсэн санаж байна уу? Оросууд бас төдийлөн сэтгэл хөдлөлтэй хүмүүс биш ээ. Тэгэхээр энд юу яригдаж байна? Өөрөөр хэлбэл тийм ээ, нэг талаас бидэнд сэтгэл хөдлөлөө илэрхийлэхэд асуудал байна. Тэгэхээр юу болж байна хараарай. Юу мэдэрч байгаагаа ойлгоогүй байгаа үед яагаад гэвэл бид ийм сэтгэл хөдлөлтөй ажиллаж тасаагүй. Чи гунигтай байна, ямар нэг юм болсон, чамайг ямар нэгэн зүйл гунигтай болгосон, ямар нэгэн байдлаар уг шалтгааныг хайх, бид нэг л зүйл болохгүй байна гэдгийг мэдэрч байна. Цухалдах эсвэл ямар нэгэн байдлаар сэтгэл хангалуун бус байна. Гэтэл ээж бидэнд гэр бүл уламжлалаар алив зураг зурж өгье, усан сан руу явъя гэх зэрэг сэтгэл хөдлөлтөй ажиллах аюулгүй аргуудыг зааж өгөөгүй шүү дээ. Гэтэл хамгийн хялбар арга нь тэгэхээр хараарай, энэ бол зуршил. Би үүнийг хэрхэн хүмүүсийн ярианаас олж болохыг бодож байлаа. Хүмүүсийн ярианд олон үгс дурддагдаг шүү дээ. Чамаас болж толгой өвдөж байна. Чамайг харахад бөөлжс хурж байна. Энэ нөхцөл байдлаас болж миний бүр уур хурж байна. Харж байна уу? Тэгэхээр бид эдгээр сэтгэл хөдлөлүүдийг зажлалгүй залгадаг. Харин дараа нь энэ сэтгэл хөдлөл биднийг хорлдог. Хэтрүүлэн идэхэд хүргэдэг шүү дээ. Тиймээс үүний талаар бодох хэрэгтэй. Азар бидэнд туслах олон аргуудыг илрүүлсэн байна. Үүнд урлагаар ангаах буй эмчилгээний арга, спортоор хичээллэх энэ нэрчүүдэд маш тохиромжтой. Ямар нэгэн тайвшруулах орчин байж болно. Тиймээс үүнтэй холбоотойгоор би манай эрүүл амьдралын хэв маягийн клубүүдийг би бас бодож байлаа л да. Өөрөөр хэлбэл чамайг ярьсанд баярлж байгаа нээлттэй хүмүүс. Чи тэр хүмүүстэй ярилцаж болно. Энэ манай үндэстэнд маш чухал юм. Мөн фит. Ийхүү өөрийн сэтгэл санааны байдлаа хэвэн болгоно. Мэдээж хэрэг тийм ээ. Мөн хоёрдугаар чухал хэсэг гэвэл би яг ийм дараалалаар онцлог ярихыг хүслээ. Заавал ийм байх ёстой гэсэн үг биш л дээ. Миний хувьд нэгдүгээрт сэтгэл хөдлөлтөөгөө ажиллах. Хоёрдугаарт бидэнд сайн ажилласны төлөөх эсвэл чи ядарсан бол шагнал нь хоол биш байх ёстой. Яагаад гэвэл хүүхэд байхаас эхлээд тухайлбал юу гэж болох вэ? Тухайлбал спа явж болно, сонирхолтой ном уншиж болно, ойр дотны хүмүүстэйгээ уулзаж болно, хаа нэгтээ аялж болно, зөвхөн нэг өдрийн аялал байсан ч болно шүү дээ. Өөрөөр хэлбэл өөртөө зориулж хоол хүнснээс бусад шагналыг бодож олох гэсэн үг байна шүү дээ. Тийм ээ. Тэгэд шаардлагатай нөхцөл байдлуудад өөр сонирхолтой үйлдэлүүдээ хийж хэтрүүлэн идэхгүй байхыг л хичээх нь байна. Тийм ээ, тийм. Бид уламжлалын дагуу юу хийдэг вүлээ анхаараарай. Бид сайн үлсгээлээ. Яах вэ? Очиж баяраа тэмдэглэе гэдэг шүү дээ. Бид баяраа яаж тэмдэглэдэг вүлээ? Найзуудтайгаа усан сан руу явдаг вүлээ? Магадгүй найзуудтайгаа уургийн коктейл ууж тэмдэглэх баг. Зөв, үргэлжлүүлээд анхаараарай, анхаарлаа хандуулах. Би одоо сүүлийнхийг ярих гэж байна. Хортой илчлэг ихтэй хоолноос зайлсхийх. Энэ жорийн ном бидэнд туслана. Би дараа нь энэ ном руугаа буцаж анхаарлаа хандуулъя. Тийм ээ, дараа нь буцъя. Тийм ээ, өөрөөр хэлбэл яаж? Ямар ч тохиолдолд бид амттай идэхийг хүсдэг шүү дээ. Хоолноос ямар нэгэн баяр баясгал авахыг хүсдэг.
Тиймээс бидэнд ашигтай, амттай боловч бие галбарт сүргээр нөлөөлдгөө хүнсний бүтээгдэхүүнүүд байх ёстой юм. Үргэлжлүүлээд ярихад нойр болон тайвшралд анхаарлаа хандуулах хэрэгтэй. Үүний талаар ч гэсэн дараа ярихаар бэлдсэн байгаа. Бас л дараа ярина. Тийм ээ, яагад гэвэл ачаалал авлаа, тайвширлаа, ачаалал авлаа, тайвширлаа гэсэн хэмнэлд зохих анхаарлыг хандуулж байхгүй бол тэгээд бид ажилдаа зөвхөн ууланд авирч байгаа мэт дээшээ гэж ажиллавал үүсэх архах стресс нь юунаас илүүтэйгээр биднийг туйлдуулдаг. Тиймээс жишээ болгож авахад өдөр бүр тоосонд хучигдаж байгаа төгөлдөр хуур, өөрөөр хэлбэл өдөр тутмын ажил таалагдахгүй байгаа ч гэсэн хийх хэрэгтэй. Тэгээд тоос нэмэгцээр л байна. Хэрвээ бид тайвширхгүй бол идэхээс өөр ямар нэгэн аргаар бидэд тусалж чаддаггүй бол нөгөө тоосноосоо болоод төгөлдөр хуураад сайн тоглож чадахгүй ч байж болно. Бас спортоор хичээллэх. Спорт нь стрессийг даван туулахад бас сайн тусалдаг шүү дээ. Тэгээд өмнөх онлайн хичээлийн сэдвийг үргэлжлүүлээ ярихад бид инсулин, жин нэмэх үеийн дааврын нөлөөлөл жин хасгад тулгардаг хүндрэлөө зэргийг дурдсан. Тэгэхээр спорт нь бидний эсүүдэд хэрэгтэй даавруудын мэдрэг байдлыг нэмэгдүүлдэг байна. Үндсэндээ бол сэтгэл хөдлөлийн зам байдалтай ажиллахад та слайд дээр харж байгаачлан та үйлчлүүлэгчтэйгээ уулзах болгондоо юу ярих нь энд байна. Ярих болгондоо та ашигтай шинэ мэдээллийг өгч болно. Яг гэвэл энэ талаар 4 болон 5 удаа ч ярьж болно. Нэг мэдээлэл дахин ярьж болно. Гэхдээ амьдралын үе шат бүрт энэ яригдах мэдээллээс өөр санаа илүү ойр байх болно. Ойлголоо. Дараагийн төрөл рүү орох уу? Тэгээ 3 дахь төрөл хамгийн сүүлийнх нь. Энэ бол гадны нөлөөтэй зам байдал. Харьцангуй олон тохиолддог юм байна. Тийм ээ, тийм. Бид энд юу харж байна вэ? Хоолтын энэ төрлийн зам байдалтай холбоотой асуудал гарахад бид хэвчлэн бусад хүмүүстэй хамт байхад хэтрүүлэн идэх хандлагатай байдаг шүү дээ. Мөн хоол амттай байвал хоолыг үзэмжтэйгээр зассан байвал амттай харагдаж байхад дундаж үзүүлэлт ойролцоогоор 2.7. Хэрвээ бидний үзүүлэлт харьцангуй өндөр байвал бид ямар нөхцөл байдалд их идэхийг хичээдэг вэ гэдгийг олж мэдэх хэрэгтэй. Талхад авсаар ширээг зассан байхад бид амтрахаа идэж чадах уу? Энэ тохиолдлуудад идэхийг хүсэж байна уу? Тэгвэл яаж бэлдэх вэ? Өөртөө нөлөөлж буй нөхцөл байдлуудыг олж мэдэх хэрэгтэй. Энэ бол бидний ноцтой үе байна шүү гэдгийг ойлгохын тулд шүү дээ. Тиймээс тухайлбал талхад авсаар ширээг зассан танаа зочлохоор би очвол би өлсгөлөө очихгүй. Би өглөө сайтар хоолно. Тэнцвэржүүлсэн өглөөний хоолоо идээд очино. Энд өөрийгөө бэлтгэнэ гэсэн үг. Тийм ээ, энд өөрийгөө бэлтгэнэ. Ширээг засаж байхад ширээн дээр зөвхөн шаардлагатай бүхэн л байх ёстой. Яагад гэвэл өөрийн зочломтгой байдлыг харуулах гэсэн 3 болон 4 цаг цооглох уламжлал нь бид ялангуяа гэр бүлийнхэн ойр дотны хүмүүстэйгээ уулзаж байхад илэрдэг шүү дээ. Гэтэл илүүдэлж нь зөвхөн гадаад үзмжинд анхааралтай биш гэдгийг бид ойлгодог болсон. Тэгэхээр ойр дотны хүмүүстэй ямар нэгэн ашигтай, амттай хоолыг бэлтгэж жигт хуваарлан ширээгээ засаж мөн тэднэртэй яриа өрнүүлж байхдаа зассан ширээнээс аз жаргалыг мэдрэхийг хүсэж байвал хэн хаашаа аялсан гэх талаар ярилцаж эсвэл ямар нэгэн тоглоом тоглож болно шүү дээ. Өмнө нь дуулдаг байсан. Надад энэ таалагддаг, бас сонирхолтой. Тиймээс ямар сайхан зоог болж өнгөрвөө гэсэн сэтгэлдээ буцаад заавал 4 төрлийн халуун хоолойг шаардлагагүй. Санал нийлж байна уу? Тэгвэл Голланд асуулгад оролцсон хэтрүүлэн идэх алдаа гаргахаас урьдчилан сэргийлж өөрийгөө бэлдэж болох нь байна. Тийм үү? Тийм ээ. Мөн миний бодлоор бодит байдал дээр асуулгад хариулаад гарсан үр дүнг нь харах зохистой болов. Бодит жишээ авсан. Тийм ээ, мэдээж хэрэг. Бид нэгэн бүсгүй хүрээд тэрнийг асуулгад хариулахыг хүссэн. Бид хариуг аваад одоо тэрнтэй тайлбар өгөх бэлэн байна. Тийм ээ. Бид одоо хоолтын зам байдлын 3 төрөл бүрийг багсаг мэддэг болсон тул хөндлөнгөөс харж бодоод тухайн хүн тохирсон зөвлөгөө өгч болно. Тэгэхээр хязгаарлалтай зам байдал 3.3 буюу дундаж үзүүлэлт болохоор 2.4-өөс өндөр байна гэсэн үг. Үүнийг хараад энэ бүсгүй өөртөө хангалттай хатуу ханддаг. Хязгаарлалт тавих шаардлагатай. Үүнээс үүдэн төвчээр алдах магадлал байгааг бид мэднэ. Сэтгэл хөдлөлийн нөлөөтэй зам байдлын хувьд. Уучлаарай, бид одоо энэ үр дүнг харж байна. Энэ бидэнд бүгдийг эхлээд яриа. Яг гэвэл эхлээд дараа нь тэгвэл дараа нь бүрэн зурглалыг гаргая гэсэн үг. Ойлгосон. Мэдээж хэрэг энэ бүсгүй маань хэр сайхан сэтгэлтэй, хэр ухаантай, бидний ярианаас хэр ихийг ойлгож чадахыг бид эхлээд ойлгох хэрэгтэй шүү дээ. Өөрөөр хэлбэл 3 төрлийг ойлгоод дараа нь цогцоор нь нэг үйлдэлд холбох хэрэгтэй юм. Эндээс бид тэрээр өөртөө хатуу хандах хандлагыг харж болно. Хязгаарлалтай холбоотой ноцтой асуудлууд байна. Өөрөөр хэлбэл тэр жингийн үр дүн гаргахыг ихэд хүсэх болно. Сэтгэл хөдлөлийн нөлөөтэй зам байдлын хувьд бид мөн адил өндөр тоог харж байна.
Тэгэхээр гуниг уйдгарын мөчүүдэд өөрийгөө амттай хоолоор баярлуулах хандлага байна. Харин гадны нөлөөтэй зам байдлын хувьд бид догт харж байна. Өөрөөр хэлбэл хамт олонны дунд байхад ширээг амттай хоолоор дүүргэсэн ч байсан тэр бие барьж чаддаг. Тиймээс бид юуг харж байна вэ? Нэг талаас өөртөө хит хатууд, харин нөгөө талаас сэтгэл хөдлөлтөө хит их хуурддаг. Тэгвэл бид бүсгүүд ямар зөвлөгөө өгөх вэ? Сэтгэл хөдлөлөө удирдах зурх, юуг яагаад мэдэрч байгаагаа ярих, өөрөөр хэлбэл зөвөр тайвшрах, нөхөн сэргээх механизм байх ёстой юм. Энэ нь урлагаар ангаахгүй эмчилгээний арга, зураг зурах, дуулах зэрэг арга байж болно. Өөрөөр хэлбэл бид түүнийг тайвшруулахаар аль нэгэн зөв чиглэлд урсгал руу чиглүүлнэ. Дараа нь хязгаарлалт байгаа тул хоолтын талаарх мэдлэгээ нэмэгдүүлэх тал дээр ажиллана. Чи хэр ихийг идэж байна вэ? Эрүүл эмэгтэй хүн ер нь ямар үзүүлэлттэй байх ёстой вэ? Хаашаа тэмүүлж байгаагаа мэдхийн тулд энэ мэдээлэл хэрэгтэй шүү дээ. Яагад гэвэл судалгаа бас юу гэж хэлж байна вэ гэхээр хүмүүст газрын зураг байх юм бол би хаашаа явж байгааг хүсэж байна гэдгээ ойлгож байхад хаашаа явж байгаагаа ойлгохгүй байнга л хоолны дэглэм барьж байдаг хүмүүстэй харьцуулахад хавьгүй сайн үр дүн гардаг. Бид хаашаа явж байгаагаа ойлгох хэрэгтэй. Ойлголоо. Бид хөрөг зургийг гаргалаа. Бид 5 дугаар сарын баярууд болон цаашид болох хамралтын үйлрэлд энэ бүсгүүд өөрийгөө илүү сайн хянах, хооллолтын зам байдлаа засахад тус болох тодорхой зөвлөгөөнүүдийг гаргаж тайлбарлалаа. Тийм ээ, мэдээж хэрэг ярьсан бүхнээ дахин давтаж ярмааргүй байл та ерөнхийдөө өөртөө зориулж амттай ашигтай хоол хийх жорууд олох хэрэгтэй. Яагад гэвэл хязгаарлалт хийх хандлага байна шүү дээ. Дараа нь магадгүй амьсгаа гаргаа тайвширч болно. Тэгэхээр тайвширсан үедээ бид жорын номыг харна. Аль нь амттай сонирхолтой байх болоо гэж бүтээгдэхүүнүүдээ харна. Мэдээж хэрэг стресс, нойр, спорт эдгээрийн талаар бид мөн ярих болно. Ойлголоо. Бид одоо онлайн хичээлийнхээ дараагийн хэсэг рүү орж болох бах. Хооллолтын зам байдал болон тэрний төрлүүдийн талаар хангалттай дэлгэрэнгүй ярьсан. Хоолны жор болон бүтээгдэхүүний талаар ярил л да. Манай бүтээгдэхүүнүүд дундаас ямар бүтээгдэхүүн нэмэлт дэмжлэг үзүүлэх үүргийг гүйцэтгэж болох талаар ярив. Бид өнөөдөр тэнцвэржүүлсэн өглөөний хоол болон манай үндсэн бүтээгдэхүүнүүдийн талаар дурдахгүй. Бид арай өргөн хүрээнд харах болно. Бидэнд өөр юу ашигтай байж болох вэ? Манай бүтээгдэхүүнүүдээс аль нь дээрх асуудлуудад тэмцэхэд туслах вэ? Эдгээр асуултуудад хариулах болно. Орон коктейлоос хэдүүлээ эхэлцгээх үү? Тэгээ. Орон коктейлийн формула нь маш сонирхолтой. Мэдээж хэрэг найрлагын үндсэн орц бол уураг, хүнсний эслэг, ашигтай өөх тос. Бидний мэдэж байгаагаар зарим талаар бидний өглөөний хоолны формултай ижилхэн юм л да. Тийм ээ, сайн цатгадаг. Зарчмын хувь жингээ барихад эсвэл бидэнд хэрэгтэй бол жингээ хасахад тусалдаг юм. Маш сонирхолтой нууцлаг орц бол триптофан. Үүнийг бид танилцуулж дадсан бэлээ. Триптофан илүү сайн ойрсоход оройн цагаар илүү сайн нөхөн сэргээхэд тусалдаг юм. Энэ нь үнэхээр сонирхолтой молекул. Зөвхөн нойрны даавар болох мелатонин ялгаруулахад оролцоо зогсохгүй, серотонин ялгархад ч оролцдог. Энэ бол сэтгэл хөдлөлийг сайн зохицуулдаг, хоолтын зөв зам байдал гаргахад нөлөөлдөг аз жаргалын даавар юм. Тэгэхээр сэтгэл санаагаа өргөх сайхан хэрэгсэл болж байна. Энд юу ярьж байснаа санахад ялангуяа илүүдэл жинтэй хүмүүсийн 65% нь яагаад 60% нь стресстэй сэтгэлийн таашаалыг мэдэрч чадахгүй байдаг шүү дээ. Энийг бүхлээр нь авч үзэх юм бол хүн бүр нөхцөл байдлыг өөрийн нүдээр хардаг гэдэг нь ойлгомжтой юм. Тэгэхээр орон коктейлтэй байхад та орон хоолноос таашаал авна гэсэн үг. Гэхдээ хэтрүүлийн идэх эрсдэл байхгүй. Яагаад гэвэл формула маань цадгадаг. Тиймээс хэтрүүл идэхгүй. Тийм ээ. Би тархан хүний сэтгэл зүг баг зэрэг танилцуулахыг хүсэж байна. Бүгд үүнийг өөр дээрээ мэдрэхгүй шүү дээ. Би өөр дээрээ мэдэрч үзээгүй ч гэсэн олон жилийн ажлын туршлага маань уншсан нарийн мэрэгжлийн уйдгартай ном материалууд нь юу гэж хэлж байна вэ гэвэл таргалтай олон хүмүүс сэтгэлээр унах, сэтгэл хямралд автах, өөрийгөө өрөвдөх хандлагатай байдаг. Тиймээс яг ийм хүмүүсийн хувьд сайхан хүрээлэл, эерэг хандлага, үр дүн чиглэсэн хандлага, хоолноос таашаал авах нь маш чухал байдаг юм. Ойлголоо. Орон коктейлийн талаар өөр мэдээлэл бас байгаа бах. Мэдээж хэрэг орон коктейлийн талаар маш удаа ярьж болно. Ягаад гэвэл нөгөө л триптофан бас л судалгаануудаар батлагдсанаар амттан татагдах хүслийг бууруулдаг байна. Мөн цатгалан мэдрэмж нь хоолны туршлага хянахад тусалдаг. Мэдээж хэрэг хит хитэ арга замаар эдгээр үр нөлөө илэрнэ л дээ. Эдгээр суурь нь асуудлуудын нэг нь бүтэн нойр юм. Ягаад гэвэл хэрвээ бид бүтэн нойртой хонч чадах юм бол илүү сайн нөхөн сэргэн. Унтаж байх үед маш олон тооны дааврын коктейл ажиллаж байгаа. Тэгэхээр бид үнэхээр дааврын суураа бүхлээр нь сайжруулж байна.
L-триптофан нойрны даавруулах мелатонин ялгархад шаардлагатай гэдгийг бид мэднэ. Энэ даавар нь бас л нойр болон сэтгэл санаанд нөлөөлдөг. Мелатонин өөрөө энгийн бус шүү дээ. Энэ зөвхөн нойрны даавар байгаа зогсохгүй гайхалтай антиоксидант болдог. Нилээд хугацааг зориулж ярьсан стрессийг санаж байна уу? Тэгэхээр бид бүтэн нойртой хонж сайн нөхөн сэргийж чадвал бидний мелатонины түвшин сайн байвал мелатонин стресст үзүүлэх хариу үйлдэлийг намжаадаг байна. Тэгэхээр тэрээр кортизолын зөв хэмнэлээр ялгарх боломжийг олгон багасгадаг. Яагад гэвэл хэрвээ бид муу унтаж байвал, нэгдүгээрт оройтож унтаж байвал, нойрны чанар муу байвал, сэтгэл түгшүүртэй сэрж байвал, өглөөдөө эрч хүчгүй сэрж байвал энэ нөгөө төгөлдөр хуур дээрх тоос шиг архаг стрессийг үүсгдэг байна. Харин сайхан нойрсох нь бидэнд зөв нөхөн сэргээхэд тусалдаг. Үндслэлгүй ярихыг хүсэхгүй байна л да. Нэгэн судалгаа надад их сэтгэл төрүүлсэн юм. Тэр судалгаанд минутын ялгааг харуулсан байсан. Та өөртөө ч энэ тооцооллыг хийж болно л доо. Ажлын өдрүүдээр хэдэн цаг унтаж байна вэ? Васили, та ажлын өдрүүдэд хэдэн цаг унтдаг вэ? 6 эсвэл 6.5 цаг. Та залуу байгаа болохоор л Инх унтч болно. Тийм ээ. Гэхдээ Herbalife Nutrition брендийн тэнцвэржүүлсэн шин тэжээлийн зөвлөхийн хувьд бага унтаж байна гэж хэлье. Ядаж 7 цаг унтахаар цагаа тохируулах хэрэгтэй. Тэгэхээр унтах цагийн үргэлжлэх хугацаа чухал юм. Мөн хідээс унтахаар хэвтэж байгаа нь чухал юм. Мелатониныг сайн ялгаруулахын тулд 11 цагаас өмнө унтахыг хичээх хэрэгтэй. Тэгэхээр бид амралтын өдрүүдээр хэдэн цаг унтаж байгааг, хэдэн цагт унтахаар хэвтэж байгааг харах нь ойлгомжтой. Энийг амралтын өдрүүдээр хэдэн цаг унтаж байгаатай харьцуулж болно. Та хэдэн цаг унтаж байна? 6 хагас. Василид нэгэн таатай шалтгаан байгаа гэдгийг би хэлье. Яагаад гэвэл би танаас арай илүүг мэдэж байгаа шүү дээ. Таныг унтуулахгүй байгаа нэгэн бяцхан охин бий. Тийм ээ, тэр бяцхан охин миний нойрыг зохицуулдаг. Гэхдээ энийхэн төлөө алга таших хэрэгтэй. Хэрвээ бидэнд жоохон хүүхэд байхгүй бол тэд ч гэсэн маш сайн нэг цагтаа унтаж сэрдэг шүү дээ. Хэрвээ бид Homo sapiens тийм ээ, миний бодлоор олон хүмүүс нойрыг үзэж авдаг. Мэдээж хэрэг. Ажлын өдрүүдэд бид ажил хурдан гэсэн хэмнэлтэй байсан бол амралтын өдрүүдэд боллоо нөхөн сэргийх цаг гэдэг. Тэгэхээр энэ ялгаа их байх тусам нийгмийн jet lag гэж нэрлэж байгаа юм. Ажлын болон амралтын өдрийн унтах цагийн ялгаа их байх тусам жин нэмэх, чихрийн шижин тусах, сэтгэл санаа тавгүй байх магадлал улам нэмэгддэг. Тэгэхээр энэ тогтмол байдал чухал. Тийм ээ, мэдээж хэрэг. Хэдэн цаг унтах хэрэгтэйг тодорхойлдог олон тооны судалгаанууд бий л дээ. Энэ нойрны асуудлыг бид өмнөх онлайн хичээлүүдээр ярьж хангалттай хугацааг зарцуулсан. Магадгүй ирээдүйд нойрон тусгаалan зориулсан онлайн хичээл бэлтгэж болно. Тэгээд энэ талаар дэлгэрэнгүй ярьж болно. Ягаад гэвэл уг сэдэв нь үнэхээр том. Үнэхээр чухал сэдэв. Нойр дутх нь өөрөө дангаараа таргалт боломжийг нэмэхэд хүргэж болно. Хэрвээ бид зөвхөн сайн хүнсний бүтээгдэхүүнүүдийг худалдаж аваад өөртөө цагтаа идэж 505 удаа зууш идэхгүй байхыг хичээж байвал бидний хоолд сайн байна гэсэн үг. Гэтэл үүний зэрэгцээ 2 цагт унтахаар хэвддэг бол нойроо бүтэн авахгүй бол сөрөг нөлөө авчирч таарна. Тэр байтугай нойрон бүтэн аваагүй тохиолдолд бүр тухайлбал баяр байна. Хэрвээ бид өглөө болтол баярлаж ингээд унтаж чадаагүй бол маргааш нь илүү ихээр амттай идэх хүсэл төрөх болно шүү дээ. Хооллолтын зам байдлаа хянахад хэцүү болно. Тийм ээ. Гайхалтай. Одоо тэгвэл триптофаны бүх давуу талуудын талаар дүгнэж хэлье. Оройн коктейлийн найрлагад багтдаг триптофан болон Б бүлгийн амин дэм нь амттад нь татагдах хүслийг бууруулахад, хоолны дуршлыг хянахад, стресстэй тэмцэхэд, түгшүүртэй мэдрэмжийг бууруулахад, тайван байдлыг хадгалахад, эерэг сэтгэл санаатай байхад болон бүтэн нойртой хонох нөхөн сэргэхэд тусалдаг. Мартсан зүйл нь бүгд зөв. Бүгд зөв. Яагаад гэвэл дахиад хэлэхэд L-триптофаныг илүү онцолсон байна. Гэхдээ ерөнхийд нь авч үзэхэд бид хэдий хэмжээний уураг идэж байгаа бол ер нь хоол бүхэлдээ хэр тэнцвэртэй байгаа нь чухал юм. Ялангуяа стрессийг даван туулах, өөртөө туслах стратегийн хүрээнд Б бүлгийн амин дэм маш чухал юм. Харин орой коктейл нь Б бүлгийн амин дэмээр баялаг байдаг. За. Цааш үргэлжлүүлье. Бид өнөөдөр энэ талаар нэг бус удаа аль хэдийн дурдсан. Тийм ээ. Бидэнд шийдэл бий. Энэ бол жорийн ном. Энэ ном нь жин хасах хоол болон бидний дуртай амттай хоолны хоорондох заагийг арилгах болно. Тэгэхээр Анастасия, та уг номондох жороор хийсэн хоолыг амсч үзсэн үү? Тийм ээ, би амсч үзсэн. Намайг вафлаар дайлсан. Яагаад гэвэл би өөрөө уран гартан биш л дээ. Цаашид хийчих болно. Мөн ярга загастай бялуу их таалагдсан. Харин өнөөдрийн хувьд миний дуртай жор бол трюфлийн жор. Хэрвээ ямар жорыг ярьж байгааг мэдэхгүй байвал 188 дугаар хуудас руу шалгаарай. Орчин үеийн сонгодог жор байгаа. Энэ номонд ирэх баярууд болон удаан амралтын үеэр манай үйлчлүүлэгчдэд хэрхэн туслах вэ? Бид эндээс манай гэр бүлийнхэн баярын ширээн дээр харахыг хүсэж байгаа ашигтай жорууд болон бүтээгдэхүүнүүдийг сонгодог. Гэхдээ харьцангуй илчлэг багтай тэнцвэржүүлсэн найрлагатай хоол хийн.
Өөрөөр хэлбэл бид амттай өөрсдийн таних хоолоо идэж байгаа хэдий ч орц найрлагын илүү тэнцвэржүүлнэ гэсэн үг юм. Таны эхэлж хэлсэн үгс надад их таалагдсан л та. Яагад гэвэл бид энэ байдлаараа аль хэдийн ярьж байсан. Жорын намыг идэвхтэйгээр таниулж эхлэхээс өмнө хязгаар байсан юм. Надад жин хасах, жин барих эсвэл зөрөлтөд бүтээгдэхүүнүүд байна. Үүнээс гадна би уйтгарлан санаж байгаа бялуу. Ялангуяа гэр бүлэрээ цуглардаг уламжлал болсон бол олуула цуглараад ээж хоол хийгээд л. Тэгэхээр бид одоо энэ хоёрын хооронд гүүртэй болсон гэсэн үг. Харин орц найрлагын хувьд бол маш сайхан формула 2-ыг аваад би төрүүлээд хэлчихлээ. Тэглээ баг зэрэг төрүүлсэн. Тийм ээ, формула 3. Тийм ээ, уургийн нунтгал та. Эсвэл оройн коктейлийг авч хэрглэж болно. Одоо бид харах баха. Улаал ойлын шүл олон төрлийн амттай формула 1-ийг ашиглах журууч гэсэн байна л та. Вафел амттан ашигтай маффин зэргийг хийхэд ашиглаж болно. Олон хүмүүс ингэж ярьж байна л та. Би анх бүтээгдэхүүнтэй хэрхэн танилцсан бэ? Нэг эмэгтэй би гэр бүлийнхэндээ зориулж маффин хийж өгсөн гэж хэлж байсан. Хэрвээ 3 жилийн өмнө манай лидерүүд миний хамгийн анх танилцсан бүтээгдэхүүн тэр бол маффин байсан гэж үү? Тийм ээ, маффин байсан гэж сонсвол Гэхдээ энэ ч гайхалтай. Ягаад гэвэл бид хүн бүр тохирох арга барилыг олж болно гэсэн үг. Коктейлд эргэлзээтэй хандаж байсан. Энэ нь надад тохирохгүй гэж байсан хүн байвал энэ их чухал. Өөрөөр хэлбэл баярууд зориулж ямар зөвлөгөө өгөх вэ? Өөрт хэрэгтэй журуудаа бичиж авах. Өөрт хэрэгтэй журнуудаа бичиж авах, асуух. Бид хүмүүсийг гэртээ оройн зоог барихаар урахад ээлдэг байдлын ёс зүй байгаа шүү дээ. Эхлээд та юу идхийг хүсэж байна гэдгийг асууж мэдэх хэрэгтэй. Бид халуун хоолнуудын дундаа сонголт хийдэг шүү дээ. Эсвэл яргаа загстай бялуу байх уу? Эсвэл маш сонирхолтой жортой равиоло хийж болно. Өргөцсөн хүмүүс юу идхийг хүсэж байгааг олж мэдэх болно. Магадгүй хэд хэдэн өөрийн дуртай хоолооч хийж болно. Энэ маш сонирхолтой. Ойлголоо. Бид оройн коктейл нойрны талаар ярьлаа. Бид дөнгөж сая эрүүл хоолны жорын талаар ярьлаа. Мөн үр дүн гаргахад баярын өдрүүдээр хэтрүүлэн идэхгүй байхад туслах хүнсийн нэмэлтүүдийн талаар ярих хэрэгтэй байх. Бид хэдэн бүтээгдэхүүнийг онцлсан байгаа. Бид бүгдийг ярихгүй. Бид өнөөдрийн сэдвтэй холбоотой хэдэн чухал бүтээгдэхүүнүүдийг л онцлсан. Тийм ээ. Миний харж байгаагаар бидэнд хангалттай цаг байгаа болохоор энэ бас нэгэн чухал зүйл байна. Би хоолны жорын сэдвээ дүгнэхийг хүсэж байна. Яагад гэвэл бид яг хуваарийн дагуу явж байна. Дахиад ярих цаг байна. Яагад гэвэл төгсгөлд нь бидэнд нэмэлтүүдийн талаарх мэдээллийн хэсэг байна. Үргэлжлүүлээд асуулт хариултын хэсэг байна. Тиймээс баяртайгаар асуултуудыг хүлээж байна. Асуултуудаа биелдээрээ бидэнд бичиж явуулаарай. Хоолны жорын талаараа нэгэн чухал зүйл гэвэл бүтцэн өөрөө юм. Хэрвээ бид онлайн хичээлээ сэтгэл зүйн хандлагын талаас нь ярьж байгаа бол юу бас чухал вэ? Бид найрлагын хувьд сайхан бүтээгдэхүүнүүдийг аваад бидэнд формула 1 болон оройн коктейл байна. Гэхдээ эдгээр нь үргэлж коктейл байна. Шингэн мөн чанартай гэсэн үг. Мөн зарим үед энэ нь хэн нэгэнд уйтгартай санагдаж мэднэ. Хүмүүс зажлах сэтгэл зүйн хувьд ялгаатай гэдгийг харуулсан судалгаа байдаг. Хоолыг зажилж байвал илүү цатгалан мэдрэмж төрж байдаг. Тиймээс бид яг жинхэнэ хоол хийж болно. Жигнэмэг бялуу хийх нь бас их чухал та. Эсвэл тухайлбал коктейлд, оройн коктейлд зориулж лувангийн савх бэлдэж болно. Эсвэл ногоон хулууны савх. Бидэнд коктейл болон удаан хугацаанд зажлах ямар нэгэн хүнс байхад бидний хоолтонд хүнсний эсэлгийн дутагдал байгаа гэдгийг хүмүүс давтах хэлэх хэрэггүй байх. Энэн дээр бас нэмээд зажлах сэтгэл зүйн хэрэгцээг хангахад илүү цатгалан мэдрэмжийг төрүүлнэ. За тэгэхээр сэдвийн хүрээнд нэмэлт мэдээлэл байлаа. Нэмэлт мэдээлэл байлаа. Тийм ээ. Би махбодыг дэмжих талаарх мэдээлэл. Васили, надад ийм асуулт байна л да. Та амралтанд явахдаа тогтмол уурэг биологийн идэвхт бүтээгдэхүүнүүдэд хийсэн үрэл хадгалах сав авч явдггүй. Та болон таны эргэн тойрны хүмүүс яадаг вэ? 5 дугаар сарын баяруу төхөж байна шүү дээ. Авч явхаа мартадгүй? Миний мэдхээр бид хэд хэдэн гишүүдтэй ярьсан учраас дараахыг мэдж байна. Хүмүүс амралтанд явахдаа огт өөр амьдрал руу явж байгаа мэт байдаг. Тиймээс явахдаа биологийн идэвхт бүтээгдэхүүнүүдээ эсвэл үрэл хадгалах саваа авч явахаа мартах нь их байдаг. Бүгд биш л дээ, гэхдээ тохиолддог. Миний хувьд би бас заримдаа мартчихдаг. Үрэл хадгалах савандаа аль нэгийг хийхээ мартах эсвэл бүр саваа тэр чигээр нь мартах тохиолдолч байдаг. Тиймээс өөрийн зөвлөхөөсөө хол явахад болон баяруудын үеэр өөрийн дасал болсон өдөр тутмын амьдралаас гадуур байхад хооллолтын зам байдалд алдаа гаргахгүй тулд өөр туслах хэд хэдэн чухал зүйлсийг биологийн идэвхт бүтээгдэхүүнийг авч явах санах жагсаалт гаргах нь чухал.
Тэр чагсаалтанд байгаа бүтээгдэхүүнүүдийг авсан гэж тэмдэглэгээ хийхээс өмнө энэ надад хэрэгтэй гэдгийг ойлгох хэрэгтэй. Тийм ээ, ухамсарлах. Тэгсэн тохиолдолд бид энэ үрэл хадгалах савыг амралтанд авч явна. Хэрэгтэй зүйлээ бич. Тийм ээ. Хамгийн суур биологийн идэвхт бүтээгдэхүүн бол формула 2 байх. Яагаад гэвэл ямар ч тэнцвэржүүлсэн хоол авсан бай. Тийм ээ. Нэгэд хамгийн түрүүнд гарч ирсэн хоолын жорын найрлагад юу орж байна харъя. Гэрийн банш, найрлаганд нь өндөг, оройн коктейл, базиликтэй улаал ойлын шүл, давс нунтаг, улаан чинжүү, перц, дахианы махны цулмах, сонгон. За энэ нь тухайлбал бидний өдрийн хоол байж болно. Өөр ямар нэгэн салаат хажуугаар нь бэлтгэе. Гэхдээ сайн бүтээгдэхүүнүүдээр хийсэн ч хоол маань өдөр бүр бидний аминдын болон микрошимт хичээлийн хэрэгцээг 100% хангана гэж итгэлтэй хэлэхэд хэцүү шүү дээ. Орой хоолн дээр мөөхтэй бэлэг хийж болно. Харин өглөөний хоолнд манай хоолыг идэж болно шүү дээ. Амттай гуа болон шоколадны амттай коктейл аваад дээрээс нь формула 3-ыг нэмж алуу юуж болно. Гэхдээ ийм байдлаар өдөр бүрийн хэрэгцээгээ 100% хангана гэж хэлэхэд хэцүү. Яагад гэвэл бид нас амьдралын хэв маяг зэрэг дагалдах нөхцөл байдлуудыг мэдэхгүй шүү дээ. Тиймээс би өөрт хэрэгтэй бүхнээ авч явж чадна гэдэгтээ итгэлтэйгээр мэдэж байх нь их чухал юм. Яагад гэвэл сүүлийн 20 жилийн хугацаанд бидний хайпермаркетуудаас авч байгаа бүтээгдэхүүнүүдийн шин чанар хүртэл өөрчлөгдсөн. Мэдээж хэрэг бид фермээс ирсэн бүтээгдэхүүнүүдийг хайдаг л да. Гэсэн ч хөрс бас л. Тиймээс судалгаануудаас харахад аминдын болон микроэлементүүдийн тоо хэмжээ тухайлбал 50 жилийн өмнөх алим болон орчин үеийн алимд өөр байна гэсэн үг. 50 настай орчин үеийн алимаас өөр байна. Тийм ээ, тэгж хэлж болно. Тиймээс формула 2-ыг тогтмол хэрэглэх нь дааврын зөв хэмжээгээр ялгаруулахад дутагдалд орохгүй байхад шаардлагатай бүх аминдын болон микроэлементүүдээр хангах боломж олгодог. За өөрөөр хэлбэл суур үндэс нь болж өгнө гэсэн үг. Тэгэхээр аяллаар явхад эхлээд формула 2-ыг үрэл хадгалах самдаа хийх нь байна. Тийм ээ, харин хоёрдугаарт би намайг уучлаарай. Herbalife маскыг тавих хэрэгтэй. Яагад гэвэл хүний биеийн махбод өөрөө ялгаруулдаггүй ч гэсэн нэн чухал тосны хүчлүүд байдаг. Тиймээс бид эдгээр юугаарч орлуулшгүй бидний биеийн махбод өөрөө ялгаруулдаггүй тосны хүчлүүдийг тогтмол авч явах ёстой юм. Эдгээр тосны хүчлүүд нь биднийг сайн эсийн мембрантай байхад эсийг тэжээхэд тархины үйл ажиллагаанд дархлааны систем болон зүрхний үйл ажиллагаанд тусалдаг. Тиймээс энэ бүтээгдэхүүн нь бас нэгэн суур бүтээгдэхүүн юм л да. Мөн нөхцөл байдлаас хамааран хэрэглэх бүтээгдэхүүнүүдийг тохируулж болно. Целлулоз аялалд онгоцон зарим хүмүүсийн хөл хавгнадаг шүү дээ. Эсвэл хэрвээ бид хол аялсан бол идэж байгаа хоолны шин чанар өөрчлөгдөж болно. Тиймээс ийм хэрэгсэлтэй байх нь нэгдүгээрт магн тайвширахад тусалдаг. Бидний архаг стрессийн 90-100-д энэ ч гэсэн чухал шүү дээ. Түүнчлэн биеэс илүүдэл шингэнийг гадагшлуулна. Ялангуяа удаа үргэлжлэх аялын үед зайлшгүй хэрэгтэй. Мөн магадгүй богино аяллуудад зарим хүн автобусаар 1.5 цаг аялахад бөгж эсвэл оймсны орчмоор хавгнаж байгаагаа мэддэг. Мөн эс идэвхжүүлэгч байна. Бид Б бүлгийн амин дэмүүдийн ач холбогдлын талаар аль хэдийн ярьсан. Дахиад хэлэхэд хэрвээ илүүдэлжингийн асуудал байвал бид идэвхтэй хөдлөнө гэдгээ мэдэж байгаа бол үр дүнд хүрэх үйл явцад туслахын тулд эс идэвхжүүлэх эдгээр үйл явцыг идэвхжүүлж өгнө гэсэн үг. Мөн шар шахмлууд байна. Хэрвээ бид сэтгэл хөдлөлийн нөлөөтэй зам байдлын улмаас стресс болон мөн сөрөг сэтгэл хөдлөл нь бидэнд маш ихээр нөлөөлж байгааг харах юм бол энэ маш олон тохиолддог зам байдлын төрөл шүү дээ. Тийм ээ. Эмэгтэйчүүдийн дунд их илэрдэг төрөлтөө заримдаа эрэгтэйчүүд ч гэсэн амттай хүсдэг. Эрэгтэй хүний эр зэргийн хажуугаар уян зөөлөн шин чанар илэрлдэг л дээ. Тэгэхээр зөвхөн эмэгтэйчүүд гунигт автгаараа амттай идэхийг хүсдэг бол биш л дээ. Эрэгтэйчүүд ч гэсэн мөн адил хүсдэг. Асуулгад хариулаад л миний хувьд ямар үзүүлэлт гарч байгааг харж болно. Тэгэхээр шар шахмлуудад хангалттай хэмжээний хром агуулгаддаг. Хром нь эсүүдэд инсулинтэй ажиллах рецепторуудыг бүрэлдэхэд тусалдаг. Эсүүдийн инсулинд мэдрэг байдал. Цаашилбал амттай идэх хүсэл бидний амттанд хандах хандлага олон хүмүүсийн хувьд хром хэрэглэснээс хойш 2-7 хоногийн дараа сайжирдаг. Тиймээс хэрвээ та өөрийгөө аль хэдийн мэдэж байгаа бол турк амтнуудтай швед маягаар засан ширээг хараад эсвэл бидний очих газарт Итали зууш байх юм бол Оросч гэсэн олон сайхан амттай олж болно шүү дээ. Түүнчлэн Балтийн орнууд, Беларусь, Казахстан эсвэл Монгол ч гэсэн амттанд дуртай шүү дээ. Ийм байдлаар жагсааж болж байна.
Биднийг үзэж байгаа бүх хүмүүст минь төргий. Өөрөөр хэлбэл бүхэл улс орнуудад сахарын хэрэглээ өндөр байна. Харин үйлдвэрүүдэд биднийг амттай идэхийг хүсэж байгаа. Тиймээс хром энэ үед үнэхээр бидэнд тусалж чадна. Одоо тэгвэл бид Авч явах хүртэл хадгалах савыг дүүрлээ. Тийм ээ, тийм. Одоо тэгвэл дүгэл тээх үү? Баяртайгаар. Тээх үү. Бид хэд хэдэн багц мэдээлэл хүргэлээ. Бид нэгнээс нөгөө рүү шилжин хооллолтын зам байдлын талаар ярьсан, голлоонд асуулахын талаар онцлох зөв байх. Энэ нь бидний хооллолтын зам байдлыг үнэлэхэд туслах хэрэгслүүдийн нэг юм. Мөн баярууд болохоос өмнө ашигтай байж болох юм. Манай зөвлөхүүд эсвэл тэдний үйлчлүүлэгчид асуулгад хариулахаар шийдвэл тэдэнд ашигтай байх болно. Бид жорийн ном ач холбогдлын талаар ярьсан. Түүнчлэн баярын өдрүүдээр аялал гарахаас өмнө хэрэгтэй зүйлсийн жагсаалтыг өөртөө тохируулан зөв гаргахыг ярьсан. Хооллолтын зам байдал болон сэтгэл санаагаа зохицуулахын тулд нойрон тогтмол байх ёстой гэсэн. Мөн хизээ унтах хэрэгтэй, хэдэн цагт унтах хэрэгтэй. Энэ талаар бас бага зэрэг зөвлөгөө өгсөн. Мөн өнөөдөр ганц бос удаа дасгал хөдөлгөөний талаар дурдсан байгаа. Дасгал хөдөлгөөн нь бие галбираа хадгалах, мөн хэтрүүлэн идэхээс урьдчилан сэргийлэх. Хооллолтын зам байдлаа илүү сайн хянахад энэ сэдвийн хүрээнд бас л чухал асуудал шүү дээ. Бид бүх мэдээлэл өгөхдөө томор нь авч үзсэн. Мөн нарийн ширийн практик талаас нь ярихыг хичээсэн. Харин дасгал хөдөлгөөний хувьд дэлгэрэнгүй бас зэгцлээ ярихыг хүсэж байна л да. Уучлаарай, энэ миний зам байгаа юм. Дасгал хөдөлгөөнийг өдөр бүр хийх нь чухлаа. Энэ үгийг бид яг өчигдөр нэмсэн. Ягд гэвэл хэрвээ бид 7 хоногт 2-3 удаа спорт зал руу явдаг бол бүх зүйл сайхан байна гэж боддог. Үгүй. Тэгэхээр нойр болон дасгал хөдөлгөөнийг дүгнэлт хэсэгтээ тусгайлаа онцолсон. Ягд гэвэл сайн бүтээгдэхүүнүүдийг хэрэглэж болно. Жорийн намыг ашиглаад гайхалтай бүтээгдэхүүнүүдээр хоол хийж болно. Herbalife Nutrition-ы бүх бүтээгдэхүүнүүдийг хэрэглэж болно. Гэтэл үүний зэрэгцээ нойр огт хянахгүй байвал, баг унтаж, орой унтахаар хэвтэж байвал, дасгал хөдөлгөөн хийхгүй бол бидний аваад байгаа сайн арга хэмжээнүүд бүрэн үр дүнгээ үзүүлэхгүй. Тэгэхээр дасгал хөдөлгөөний хувьд нэгдүгээр дагалдах үг бол өдөр бүр. Харин хоёрдугаарт зохих хэмжээгээр. Өөрөөр хэлбэл бидэнд хийхэд таатай байх хэмжээгээр хийнэ гэсэн үг юм. Манай фитнес зөвлөхүүдийг би маш баяртайгаар харддаг юм. Тусгайлан тэдний нэрсийг дараалуулан хэлэхгүй л дээ, мартахгүй тулд. Тэднийг мартахгүй байх л да. Гэхдээ хин нэгний нэрийг орхигдуулахгүй гэж хэмээж байна. Тэд их сайхан урам зориг болж өгдөг. Тэд юу ярьж байна вэ гэхээр дасгал хөдөлгөөнийг өдөр бүр хийх ёстой. Мөн бидэнд хийхэд таатай байх хэмжээгээр хийх ёстой. Энэ нэхэвчлэн аэробик дасгал байна. Өөрөөр хэлбэл бид алхна гэсэн үг. 10,000 алхам хийх ёстой гэдгийг зүгээр ч нэг бодож олоогүй юм. Эсвэл клуб дээрх фит дасгал хөдөлгөөнийг хийж болно. Ягаад гэвэл бидний ихэнх нь суугаа ажилтаа шүү дээ. Тэгэхээр энэ суугаа байдал нь жин нэмэхэд мөн л нөлөөлдөг. Бид өдөржингөө офис дээр суухад өөрийгөө нэг л өөрөөр мэдэрдэг. Мөн бидний сэтгэл зүйн үнээс болж зовдөг. Тиймээс дасгал хөдөлгөөний ач холбогдлыг ойлгож өдөр бүр өөрийн чадах хэмжээгээр хийх ёстой. Түүнчлэн клубүүдэд илүү сайн нэвтрүүлэх хэрэгтэй байгаа юм. Миний бодлоор энэ гайхалтай стратеги болон зөвлөгөө болон амралтын өдрүүдээр бид хөдөлдөг шүү дээ, бүжгэлдэг, алхдаг, үздэг. Гайхалтай. Тийм ээ, аль болох ресторануудаас Тэгэхээр бид бүх хүмүүс 5 сарын баяруудаа хэтрүүлэн идэх эрсдэлгүйгээр хооллолтын зам байдлаа зөвөр хянаж сайхан өнгөрүүлэхийг хүсэн өрөөж байна. Зөв үү? Тийм ээ, тийм. Сэтгэл зүйн хувьд бас сайхан өнгөрүүлээрэ. Би богинохон дүгнэлт хийгээд асуулт хариултын хэсэг рүүгээ орё. Ерөнхийдөө бол бид хоол болон баяраас юу хүсэж байна вэ? Баяр баясал, таашаал, тийм биз дээ. Сайхан тайвширч амрахыг л хүсдэг. Тэгэхээр магадгүй бид хасах 10 гэдэг үзүүлэлтээр байж болох юм. Гэтэл аз жаргалтай болоход 10 гэдэг үзүүлэлт хэрэгтэй. Тэгвэл үзүүлэлтээ өсгөхийн тулд өөрийгөө амттай хоолоор дүүргэж болно. Эсвэл ширээг ямар сайхан зассан байгааг харж, дасгал хийхээр явж, ямар нэгэн сайхан үзмжийг харж, агаарт гарч болно шүү дээ. Ингээд бидний үзүүлэлт аль хэдийн өсөх болно. Хэн нэгэнтэй сайхан яриа өрнүүлж болно, ингэж гисэн үзүүлэлт үүснэ. Тэгээд 10 онооны аз жаргалд хүрэхэд бидэнд ердөө 3 оноо үлдлээ л гэж бодъё. Тэр 3 оноог хоол идэж гүйцээж болно. Ингээд бид хэтрүүлэн идэхгүй байж болно. Үүний тулд мэдээж хэрэг хоолтын зам байдалтайгаа танилцж, өөртөө болон үйлчлүүлэгчтэйгээ хэрхэн ажиллахаа ойлгох хэрэгтэй юм. Мөн өөрийн чөлөө цагаа чанартай зохицуулна гэсэн үг. Нойр, амралт, мөн онлайн хичээлүүдээр бас нэг ус удаа ярьж байсан. Бусад анхааруулах зүйлсүүч байна. Анастасия, баярлалаа. Миний бодлоор маш сонирхолтой байлаа. Онлайн хичээл маань ашигтай төдийгүй сонирхолтой байсан гэдэгт найдаж байна. Үйлчлүүлэгчтэй хэрхэн ажиллах мэдлэгээ баттгаж авсан байхаа. Одоо та тэднийг 5 сарын баяруудад илүү сайн бэлдэж чадна гэсэн үг. Бидэнд олон асуултууд ирсэн баг. Дараалал нь хариулж эхэлцгээх үү дээ. Баяруудаар ихэнх тохиолдолд хоногийн хэмнэл алддаг. Оройтож унтдаг, эсвэл сэрдэг. Ийм нөхцөл байдлуудаас зайлсхийх аргагүй. Ийм тохиолдолд хооллолтын горимоо хэрхэн зохицуулах вэ? Анастасия?
Энтэг асуултаа яагаад зайлсхийж болохгүй гэж харамсалтай нь бидэнд ийм манай хичээл уйдгартай болоогүй гэж найдаж байна. Яагаад гэвэл Васили бид хоёр бодит байдалтай шууд холбоотой материалуудыг хүргэхийг мөн хинийх ч унтуулахгүй байхыг хичээсэн. Тиймээс биднийг үзэж байгаа хүмүүсийг бас харвал сайхан байх болно. Бас ийм асуулт гарч ирж байна. Хинээс ийм асуулт ирвэ гэхээр яагаад заавал орой унтаж орой сэрж байхад ийм нөхцөл байдлуудаас зайлсхийх аргагүй гэж байна вэ? Бид зочид гэрээсээ хол явах өдөр тутмын хэвийн байдлаасаа холдох талаар ярьсан шүү дээ. Тийм ээ, энэ зориулсан энэ ч гэсэн сэтгэл зүй асуудал болж байна. Хязгаарлалтууд байна. Миний хувьд дараа нийтвхтэй бүхнийг сайхнаар хүлээн авахын тулд орой 11 цагт би аль хэдийн унтсан байх ёстой юм. Тийм ээ, оройн зоогоо үнтэй зохицуулжуулна. Тэгэхээр зочдоо 8 цагт ирээрэй гэж урих биш, харин 5 цагт ирэхийг уриарай. Тэгэхээр энэ асуултын хариулт нь бидний ухамсартай байдал юм. Яагаад зочид шөнийн 3 цагт тарах нь боломжгүй гэж? Тэгэхээр баяруудад ухамсартай хандах нь байна. Өөрийн баярын өдрүүд болон цагаа маш хариуцлагатай төлөвлөснө. Тийм ээ. Энэ асуултын нэгдүгээр хэсэг байлаа. Гэхдээ надад нэг зам байна. Багхан тодруулгая. Гэхдээ хаач улаарах хэрэггүй. Надад горин байна. Заавал энийг дагна. Гэтэл энэ чинь амьдрал шүү дээ. Тиймээс ойлгох хэрэгтэй. 80% нь горимоо дагна. Инх нь надад их тухтай байдаг. Би ингэж тассан. Би ийм горимоор явдаг. Гэтэл жижигхэн гихтэй гэж байдаг. 20%. Энэ хэсэг бид орой болтол суудаг, аз жаргалтай байдаг, тав тухтай байдаг. Тийм ээ. Тэгвэл энэ үед оройтож унтна, оройтож сэрнэ. Мэдээж хэрэг баярын өдрүүдээр ийм тохиолдол гарах л бахал та. Гэхдээ ийм тохиолдлууд тоотой цөөхөн байвал сайн. Ягаад гэвэл туйлшруулж хэрэггүй. Гэхдээ ямар байлаар тохируулвал надад оновчтой байх вэ гэдгийг ойлгох хэрэгтэй. Ягаад гэвэл уучлаарай. Энэ нь ямар нэгэн булхай болох гээд байна. Өөрөөр хэлбэл надад ийм л горин байна. Ийм байхаас өөр арга байхгүй шүү дээ. Тиймээс надад зориулж шидэт бэлмэл гаргаж өгөөч. Гэтэл ингэж ажилдгүй. Бидэнд сайхан жорын ном, амттай жорууд байсан ч бид бүхэл бүтэн бялуу идвэл энэ нь их байна гэдгийг ойлгох хэрэгтэй юм. Бидэнд зүсэн бялуу байхад хангалттай. Энгүүл бидний бүслэгийн нарийнхан хэвээрээ байх болно. Мөн бидэнд амттай байна. Ойлголоо, баярлалаа. Дараагийн асуултыг харцгаая. Ажлын өдрүүдэд хооллолтын хөлбөрөөр дагдаг, харин амралтын өдрүүдэд нөхөд идчихдэг. Эцэст нь огт үр дүн гарахгүй байгаа үйлчлүүлэгчид юу зөвлөх вэ? Олон тохиолдолд нөхцөл байдал байна. Бид төлөвлөгөөнийхөө дагуу явна. Галланд асуулгаад тэрний хоолны зам байдлыг харж болно. Яагаад тэрээр ингэж нөхөж идэж байна вэ? Тэгээд тэрний хүрээлэн байгаа орчинд нь саад болж байна уу гэдгийг харна. Өөрөөр хэлбэл гадны нөлөөтэй. Тухайлбал манай клубт эмэгтэй хүн үйлчлүүлдэг, харин нөхөр нь гэртээ амралтын өдрүүдээр зайдас, хям. Эсвэл миний тохиолдолд нөхөр үнэхээр амттай хоол хийдэг л дээ. Би бие барих хэрэгтэй болдог. Гэх зэрэг олон нөхцөл байдал бий. Тиймээс амралтын өдрүүдээр яагаад их идэд байна вэ гэдгийг ойлгох хэрэгтэй. Эсвэл гадны нөлөөтэй зам байдал ажиглагдаж байна уу? Бидний хүрээлэлд байгаа хүмүүс түлхээ цөгөөд байна уу? Эсвэл 7 хоногийн хугацаанд бид ядарсан, бидэнд баяр баясгал өгүүлэгдэж сэтгэл ханамжгүй байна уу? Тэгвэл энэ тохиолдолд бид сэтгэл хөдлөлтөнд ажиллана гэсэн үг юм. Хамтдаа чөлөө цагийн зөвөр өнгөрүүлэх арга санал болгоно. Хэрвээ эргэн тойрны хүмүүс хэтрүүлэн идэхэд түлхэц байвал номноосоо бялуу сонгоод сайхан хийгээд үзэсгэлэнтэйгээр ширээцсад өөрөөр хэлбэл миний бодлоор бидэнд өгөгдсөн хэрэгслүүд нь таны арга барилыг хүн болгоход тохируулах боломж олгож байна. Ойлголоо. За бас нэг асуулт байна Анастасия. Голланд асуулгыг хаанаас олж болохыг давтан хэлээч. Зарим хүмүүс тогтоож чадсангүй. Би яг одоо шиттэн шиг байна. За тэгэхээр гартаа уцаа аваад би яг элбчин шиг ингээд гаргаад ирлээ. Тэгээд Google эсвэл Яндекс эсвэл өөр ашигладаг хайлтын сайт дээр Голланд асуулга гэд бичээрэй. Ингээд хайлтын илэрцүүд онлайнаар асуулгыг бөглөж болох хангалттай олон их сурвалжууд байна. Миний дуртай их сурвалж байдаг. Гэхдээ та өөрөө хараад үзээрэй. Тухайлбал 2 3 дугаар асуултанд хариулаад асуултыг хэрхэн байрлуулсан байна. Интерфейс нь ямар санагдаж байна гэдгийг мэдэж болно. Энэ холбоос үйлчлүүлэгчтэй өгч болно. Хоолтын зам байдлын Голланд асуулга маш авсаархан 5-10 минутыг л шаардна. Ойлголоо, баярлалаа. Бусад бүтээгдэхүүнүүдийг оройн коктейлтэй хослуулах өөр зөвлөгөөнүүд байна уу? Тухайлбал оройн коктейл нь обвиас алюминий ундаатай зохицдог болов? Ер нь бол тохирно. Оройн коктейлд уураг, эслэг, амин дэм, эрдэс бодисууд дагуулдаг шүү дээ. Обвиас алюминий ундаа бол эслэгийн нэмэлт их үүсвэр. Би өөрийн галтгоондоо ийм эм судлалын мэт ажилбар хийхгүй байх байсан. Уучлаарай. Яагад гэвэл эдгээр бүтээгдэхүүнүүд нь тус бүрэн харьцангуй бие даасан л та. Хэрвээ бид эслэг болон тэрний бүхий л ашиг тус цадах мэдрэмжийн талаар ярил тэрээр бидний гидсний микробиотод ашигтай хоол болдог ба цаашлаа дархлааг дэмждэг, сайн цатгадаг, ферментүүдийн зөв ажиллагаанд нөлөөлдөг шүү дээ. Үүнээс гадна эслэг нь сорбент. Тиймээс энд бас хит туушрах хэрэггүй гэсэн үг.
Гэхдээ формула 1 оройн коктейл агуулгадж байгаа микроэлемент болон амин дэмүүд нь хэрвээ бидэнд эслэг их байвал ямар нэгэн хэсэг нь бид үлдэхгүй. Хэрвээ бид олон өвс навчтай цохор майлсаар салаад маш их хийгээд хажууд нь загас болговол мөн адил. Өөрөөр хэлбэл микроэлементүүдийн зарим хэсэг нь бид шингэхгүй. Энэ ч хоол боловсруулах үед болж байдаг ингээл нэг үйл явц. Заримдаа оройн коктейлийг авьяас, алюминий ундаатай хослуулж болно. Магадгүй яг ийм хослолоор марафоны үед хэд хоног бие цэвэрлэхийг хүссэн үед хэрэг болно шүү дээ. Өөрөөр хэлбэл заримдаа гэдэг гормоор хэрэглэвэл үнэхээр боломжтой. Гэхдээ ихэнх тохиолдолд би эдгээр бүтээгдэхүүнүүдийг тусдаа хэрэгэлдэг л дээ. Ойлголоо. Дахиад нэг асуултанд хариулъя. Целлулоз жин хасахад хэрхэн тусалдаг талаар дэлгэрэнгүй ярина уу? Асуулт хариултын хэсэгтээ бид энэ асуултанд хариулах боломжтой юу? Целлулоз бүрэлдэхүүн байдлаар оролцдог. Цогцоор нь хариулахад? Тийм ээ, би тусдаа ярихыг хүсэж байна. Ягд гэвэл би үндэс суурьтай нь ярихыг хүсэж байна. Үндэс суурьтай. Ойлголоо. Тэгвэл энэ асуултыг дараагийн онлайн хичээлүүд рүү шилжүүлчихье. Хэрвээ бидэнд цаг байвал дараагийн асуултыг харуулна уу? Бидэнд дахиад нэг асуулт байна. Эсэглэн сүүн бүтээгдэхүүнийг ороо идэх. За, нарийн тодорхойлох хэрэгтэй. Хэнд ийм зөвлөгөө өгөх вэ? Ягд гэвэл эсэглэн сүүн бүтээгдэхүүнүүдийн талаар бид юу мэдэх вүлээ? Уургийн сайн их үүсвэрлэл гэж бид ярьдаг. Гэхдээ урвуу тал бие яг сүүний уург нь инсулиний хэмжээг харьцангуй нэмэгдүүлдэг гэдгийг бид баталсан шүү дээ. Тиймээс хэрвээ бидний өмнө жин хасалт төдийлөн үр дүнтэй явагдахгүй байгаа харьцангуй тарган хүн байвал тарг арцыг тогтмол хэрэглэхийг зөвлөвөл түүний дааврын статус цайнаар нөлөөлөхгүй. Эсвэл манай бүтээгдэхүүнүүдийг эсэглэн сүүн бүтээгдэхүүнүүдтэй хослуулан аль хэдийн элүүдэлжинтэй болсон хүмүүст зөвлөх нь ялангуяа эмч инсулин зохицуулах хэрэгтэй гэсэн зөвлөгөөг өгсөн бол ийм хүмүүст би оройн цагаар сүүн бүтээгдэхүүнүүдийг тогтмол хэрэглэхийг зөвлөхгүй байсан. Анастасия танд баярлалаа. Энэ сүүлийн асуулт байлаа. Үүгээр онлайн хичээлээ өндөрлж байна. Энэхүү онлайн хичээлийг зохион байгуулахад тун таатай байлаа. Бүх үзэгчдэд ашигтай, сонирхолтой байсан гэж найдаж байна. Чин сэтгэлээсээ найдаж байна. Яагаад гэвэл бид хичээсэн. Та бүхний хариу сэтгэлдлийг аль нэг чатаар харахыг хүсэж байна. Ямар ч байсан ашигтай мэдээлэл хүргэсэн гэж найдаж байна. 5 дугаар сарын баяруудаа баяр баясгалантайгаар гойлгаар өнгөрүүлээрэй. Бүгдээрээ баяртай. Баяртай.